За, та бүгдэд газрын тосны одоо хайгуул олборлолтын талаар одоо товч мэдээлэл өгье. За, Монгол улсын нутаг дэвсгэрт бол газрын тосны хэтийн төлөв бүхий хайгуулын 32 талбай байдаг. За, энэ 32 талбайгаас бол 25 талбайд нь өнөөдөр бүтээгдэхүүн хуваах гэрээ одоо байгуулж одоо компаниуд хайгуулын одоо үйл ажиллагаа явуулж байна. За, 2016 онд бол эргэл 12, 10 бүлэг 29 гэсэн талбайд бол бүтээгдэхүүн хуваах гэрээ байгуулсан. За, мөн одоо шарах 3 талбайд бол бүтээгдэхүүн хуваах гэрээ байгуулахаар олон улсын нээлттэй тендер зарлаж өнөөдөр бол одоо сонгон шалгаруулалтын ажил явж байна. За, түрүүн хэлсэн эргэл 12 талбайд бол Дорногов аймгийн нутаг дэвсгэрт газрын тосны хайгуулын одоо үйл ажиллагаа эрхлэхээр одоо бүтээгдэхүүн хуваах гэрээ байгуулсан. За, энэ талбай дээр бол 28.5 сая одоо Америк долларын одоо хөрөнгө оруулалт хийхээр бол гэрээ байгуулан одоо хайгуулын ажлаа эхлээд явж байна. За, өнөөдрийн байдлаар нүүрсний давхаргын метан хий 5, за шатдаг зандрын 3, за газрын тосны 10 гэсэн нийт 18 талбайд бол эрлийн гэрээ байгуулагдаж байгаа. За, та бүгд мэдж байгаа 2014 онд газрын тосны тухай хууль одоо шинжилэн найруулагдсан. За, энэ шинжилэн найруулагдсан одоо хуулийн хүрээнд эрлийн ажлыг бол гэрээгээр гүйцэтгэдэг эрх зүйн одоо орчин бий болсон. За, мөн одоо уламжлалт бус одоо газрын тосны үйл ажиллагаа эрхлэхэд бол эрлийн болон бүтээгдэхүүн хуваах гэрээг бол хийдэг ийм эрх зүйн одоо шинжил бий болсон.